манай нутгаар нэг сайхан цэцгэн байгаа дэлгэрэх гоё болно шүү. За сонсъё. Одоо л гоё байна.
Зүрлэг хакран торгон салих хацаа Зүйл хатрын Тэнгэрийн сагигтай шочон копи иймэр 잘하시 도와준다. 내 이미게 이 진실 특신. Presentation тавьж байгаа бүгдээрэнд нь энэ өдрийн мэдээг хүргэе. Хүрэлцэн ирсэн Ахмад Настан Азаа бууралтаа мэхийн ёсолж байна. Тэгээд та хэдийгээ хараад сэтгэл огшоод алс холоос нутаг орноосоо зориод ирсэн удирдлагууд за тэгээд энэ тэргүүн хоймор сууж байгаа алдар гавьяатай хүмүүс завхан нутгийнхаа төлөө зүрх сэтгэл бүхий зүйлийг зарцуулж ирсэн зориулж ирсэн хүмүүстэй дахин мэхийн ёсолж байна. За одоо жоохон базааны юм явна шүү. Нөгөө нэг дагбар яваад байсан нөхөр чинь би шүү. Одоо та бүгдийг ингэж цуглуулсан юм чи одоо миний тактик руу орон заяа. Тэр гаднаагаа уцаар яриад байгаа хүмүүс дотгошоороо тэр хүрэмтэй ах дотгошоороо хаахаарч бараг хаахаарч. За энэ юу гэдэг ихлээр та нар юусэн эндээс нэг анхаарал битгий хандуул юу салгаараа заяа. Яагаад өнөөдөр та бүхнийг энд цуглуулсан юм бэ? Яагаад орой залуучуудыг цуглуулсан юм бэ те? Цуглуулах гэж энэ залуучууд сүүлийн хэдэн хоног те бараг 7 хоног ар амьдрал би ч нэг 2 настай өвгтчтэй тэр хүүхд одоо манай ээжинд байж байгаад өчигдөр харж байгаа шиг байлээ. Тэгэхээр юу их гэдэг нь ихлээр залуучууд юуны төлөө зорьсон 21-р 100 гарцсан те? Тэгвэл бид нар хөл нийлүүлэх хэрэгтэй байхгүй юу? Технологийн 900-д 90 жилийн ойргоо эргээд явъя. Манай одоо нэг юугаа би бол өөрийнхөө яриагаар л харчих. Хүргэн ах бидний хамгийн том босс лагвар зохион байгуулж ирсэн. Тэгээ тэр хүн ерөөсөө нөгөө нэг юм эхлээд юм танилцуулахын тулд проблем ярих хэрэгтэй байхгүй. Тэгэл хөдөөнөөс орж ирээд энэ дэстэ хөлийнхөө уулыг эргэтэл явж зохион байгуулсан сүүлд нь яасан. Яадаг вүлээ? Зохион байгуулагч юу зүүдэг вүлээ? Мундаг хүмүүс шүү гэдгүү шүү дээ. Энэ яг идсэн баха, уурсан баха гэдэг байхгүй юу? Тэгэд өөрсдөө бол ерөөсөө баг хандив үгүй хүн ч тэгж хэлдэг. Тэгвэл тэр асуудлыг шийдэхийн тулд дээрээс нь биднэрт бас давуу тал юу вэ нөхлөр? Өнөөдөр ОК гэдэг регистрийн дугаараараа бид нар завхан сумих гэж ялгараад байгаа байхгүй юу? Тэгсэн чинь одоо би нэг 2 хүүхэдтэй 20 насны зөрүүтэй. Тэгсэн чинь том нь бол одоо ОК гэдэг регистртэй болохоор завхных гэж ялгараад байгаа. Бага нь Улаанбаатар төрсөн 2 настай нөхөр. Гэхдээ тэр хүн ирээдүйд амжилт гаргуул яах вэ? Угаасаа дээж аваад дагаад нутгаараа өвлөгдөн шүү дээ. Тэгвэл регистрийн дугаар нь уузи. Регистрийн дугаар удахгүй алга болно. Тэгээ бид нар нэгийг нэг сумих гэдгийг яаж мэдэх? Өөр хүүхдүүд би нэг яаж мэдэх юм? Энэ аппликейшн дээр бид бүхний мэдээлэл маш өндөр нууцлалтаар хадгалагдаж үлдэнэ гэсэн. За, нүүрэн хэсэг нь. Одоо iPhone-тай хүмүүс байна уу? За, гараа өргөчих бүгдээ. iPhone-тай хүмүүс нь. Газар дээр одоо юм татах гэдэг байгаа байхгүй юу? За, тэгээд настай хүмүүс маань магадгүй уцаа сайн мэдэхгүй бол энэ лайв шууд дамжиж байгаа. Дараа нь нутгийн групп дээр яг энэ аппликейшны талаар бүр презентацийг тавьж байгаад илүү гоё дэлгэрэнгүй тод том руу явна. За тэрний үеийнхээр яг энэ цаг мөчөөс энэ хандивын аян эхэлж байгаа маа манайхаа. Тэр нь юу вэ гэхлээр за завхан 100 гээд завхан сум 100 гэсэн энэ яг сүүлийн үеийн нөгөө 100 жилийн логотой ингээд энэ аппликейшн байгаа. Энийг Apple Store дээрээс iPhone-тай хүмүүс Z100 гэд хайгаараа шууд гараад ирнэ. Тэгээ гарч ирэнгүүт энэний нөгөө зориулт нь юу гэж чинь аппликейшн дата мэдээлэлээрээ бид нар нэгнийгээ завхныгаа гэд мэдээд авчихна. Дээрээс нь таны өгсөн хандив те. Одоо энэ зөвхөн хандив бас биш аахгүй. За дараагийн ууцыг явуулчих. За та байж гараа түр байж гараа. Энэ дээр бүртгэл дээр Z100 гэд хайнгууд танаас мэйл хаяг нууц үг гин. Та өөрийнхөө мэйлийг хийгээд нууц үгээд нэвтрлээ. Энэ бүртгүүлэх хэсгийг ихлээр дарна шүү. Энэ бүртгүүлэх хэсгийг. За дараагийн ууц. Дараагийн ууц явуулаарай. За Z100 аппликейшн Улс аймгийн Завхан сумын 100 жилийн зориулан бүтээгдсэн бөгөөд нутгийн иргэдийг хооронд нь холбож хамтын ажиллагааг дэмжих зорилготой нэгдсэн платформ юм аа.
Одоо яах нь бид хэдүүлээ нэг энд мөнгө төлөөд ресторанд ингээд идэж уугаад холбогдох гэдэг шаардлага алга шүү дээ тийм ээ. Тэгээ нөгөө Facebook групп дээр бас яадаг үлээ нэг зар оруулахаар нөгөөх нь элдв бусын лайв гэдэг ингээд зөв дарагдаад алга болчихдог. За дараагийнх нь апыг ашигласнаар та нутаг орныхоо хүмүүстэй холбогдох болон завхан сумын иргэдтэй холбоо тогтооно. Шинэ мэдээлэл зар сурталчилгаа байнгын орж ийн. Хандив өгөх болон хандивын түүхийг хянах, хандив өгч өөрийн өгсөн хандивын түүхийг хянаж яана гэж байгаа. За дараагийн утас руу хэдүүлээ. За бүртгэл яаж явах вэ? Ургийн овог байх хэрэгтэй. За овгоо бичлээ, нэрээ бичлээ. Энэ амьдарч буй газар гэдэг нь оршин суугын хаяг биш шүү манайхан. Оршин суугын хаяг бол одоо нөгөө нэг Сонгол Монголтой холбоо явуулчих чинь тийм. Та зүгээр Улаанбаатар хот тим дүүрэг гэж орхичих. За утасны дугаараар энэ мэйл хаягаа нууц үг байна. За энэ нь яг хөөхлөөр ил харагдах хэсэг нь утасны дугаар мэйл хаягийн нууц үгийн таны энэ ургийн овог энэ төр чинь маш өндөр нууцлалтаагаар хадгалагдаж байгаа шүү. Apple компани хизээж нууцлал багтаа аппликейшнийг хүлээж авахгүй гэсэн үг. За тэгээд ингэснээр татаж авсны дараа одоо саяны миний хэлсэн бүхэн явах нэ. За дараагийн утас. За би та гэдэг залхахгүй гэдэг ингэж явж байгаа шүү. За энэ хараа энэ нөхөр дутуу ажилласан байна да. За яг хуу дараагийн юунаас нь явуулчих. За энэ хандивын нийт дүн гэж байгаа. За яг хуу энэ нөгөө нэг жишээлээд бичсэн байгаа аахгүй юу? Энэний төгсгөл дээр яг одоогоор энэ аппликейшн хэд нүгний хандивтай гэдэг. Энэ хандивын нийт дүн болохоор сумын 100 жилийн ойд зориулсан нийт хандивын дүн нөгөө хаан банк руу орлого орохоор яадаг лээ? Өдрөлгөн нэмэгдээд идэг те. За энд 50-эгч сая төгрөг хийсэн чи тэнд бямж байх киноныхаа дагч бямж байх гэдэг одоо яах гэж хэлсэн. 500 мянга хийсэн чи яах нь автоматар энэ нэмэгдээд байх байхгүй юу? Тэгэхээр миний мөнгө одоо тэ хайчж юу энэ хандивд өгсөн мөнгийг энэ нутгийн зөвлөлийн нутгийн удирдлагууд идчихвүү гэдэг асуудал яах нь байхгүй байх нэ. За таны хандив яах нь энэ дээр байж ах нь шүү дээ. Энэ доод хэсэг дээр нь та 100 мянган төгрөг өгсөн ч 50 мянган төгрөг өгсөн ч 10 мянган төгрөг өгсөн ч яах нь таны хандив бусдад харагдана. Би дараагийнх дээр хэлээд өгнө. Ягаад гэвэл нэг ийм би бас нэг сүүлийн 5 жил яг энэ олон нийтийн ажилт ингэж хийж байгаа хүн байхгүй юу? Тэгэхээр нэг малчин тэр нэг уулын мухартайгаа малчин 5 хонь өгдөг те. Гэхдээ нэг наадмын өмнө ингээд сэтгэлийн хөдлөөд өгч байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө малчны 5 хонь хайц мэдхгүй өөрийнх нь хэлж байгаа үг шүү. Энэ уул тэр зочдод зориулагдаад байгаа. Тэгээ нөгөө хандивын ном болохоор наадмын өмнө гардаг байхгүй юу? Тэгээ тэр хүний 5 хоньыг яаж бичих юм бэ? Бичих боломжгүй шүү дээ. Тэгэнгүүт араас нь яадаг гэлээ манай хүн ч утамайгаа тавиад эхлэв шүү дээ. Өө миний өгсөн 5 хонь хайч юу? Эдгээр яг идчихлээ гэв. Яг би жоохон ёжлоод байгаа шүү. Манайхан шууд утгаар битээ ойлгоороо за. Тэгэхээр нөгөө хүн маань яах нь вэ? Одоо энэ дэр хандивын түүх буюу та өөрөө дараагийн утсыг эргүүлээрэй. Тэнд дэр гарч ирэх хэрэгтэй. Энэ сүүлд өгсөн хандив гэж байгаа. Та энэ сүүлд өгсөн хандив буюу нөгөө малчин чинь 5 хоньоо нэг нь 200-аар үнэлээ те. Сая төгрөг гэдэг энэ дэр биччихнэ. Доот нь 5 хоньёгаар биччихнэ хадгаллаа, шинжилгээггүй саяных дээр сая төгрөг гэж гараад ирнэ. Хин чарна. Тэгсэн чинь нөгөө нөхөр чинь яг уу гэхээр энэ аппликейшн данстай холбогдоогүй шүү манайхаа. Яаж гарч ирээд байна гэхээр энэний ард нэг хүн байгаа. Админ контрол гэдэг маш хариуцлагатай хүн байгаа. Тэр мэн 2 данс байсан ч 3 данс байсан ч таны зүгээр хэрэглэгч таны хийсэн үйлдэл болгоныг шүүгээ зөвшөөрөөд тэмдэглэгээ тавингууд энэ ингээд автоматар ажиллаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүн тооны машин бодоод байна биш. Энэний ард нөгөө Matrix гэж кино байдаг шүү дээ. Ингээл тоо урсж идэг. Та нар санаж байвал ийм бүхэл бүтэн алгоритм явагдаж байгаа байхгүй энэний ард. Автоматар бодогдож ийн гэсэн үг. За тэгэнгүүт дараагийн үз. За энэ хэрэггүй дараагийн үз. Энэ саяныхаа уцаараа. Энэ дээр одоо энэ хараад саяны нүүр хуудас гэдэг хэсэг одоо хараа юу гэхээр манай сумын таны одоо зурагтаа энийг би тайлбарлахын тулд хамгийн сүүлийн хуудас руу орох юм шиг байна. За хамгийн сүүлд нэг миний зурагтаа нэг хуудас байгаа да тэрийг оруулаад тах та. За гүйлгээд. Энэ гадаад хүмүүстэй ойлгох гэж. За энэ ариун санаа дарцсан гэж байгаа. Миний нэр овг байна те. Хан уул дүрг 11 дугаар хороо. Гэтэ надад нэг эвгүй юм харагдаад байгаа байхгүй. Тэрний үгэж 0 төгрөг. Яагаад гэвэл би энэ аппликейшнийг татснаас хойш ерөөсөө нэг төгрөгийн хандив өгөөгүй байгаа. Мэдээж өгнө. Би энийг 0-тэй байхыг хүсэхгүй ш. Хүн мөнх биш учраас хизээ нэгэн цагт би энэ хорвоогоос явхад энэ аппликейшн үлдэх байхгүй юу? Миний түүх үлдэнэ. Тэгэхдээ миний өмнө 0 үлдмээргүй шүү дээ, тий? Сум орнотгийнхаа төлөө сэтгэл зүрхээ зориулаагүй гэдэг юм үлдмээргүй байгаа байхгүй юу? Тэгэнгүүт одоо саяны миний ихний хуудас руу гялс яваад хараа. Нөгөө нэг олон зурагтаа уудсны. Энэний уртлыг. За, тэгэнгүүт энэ хараа яг Facebook групп шиг.
Барисна гэдэг нөхөр нэг сая төгрөг өгсөн гэсэн шүү дээ. Үний юм уу, худлаа юм уу гэд миний зурган дээр дараад оронгууд 0 байх юм бол нөхөр яах нь худлаа хийсэн байх нэ. Хэрвээ сая төгрөг байвал магадгүй та 5 сая 10 сая өгсөн ч таны бүх хандив явагдчих нэ. Ийм зүйл шүү. За тэгээд ойлгохгүй байвал тэгээд лайваараа явуучих хэдүүлээ. За энэ мэдээлэл хэсэг рүү дараагийнхаа гүйлгэж. Энэ аппликейшн би доод хэсгийг тайлбарлаад байгаа шүү. За энэ дээр манай тамгын газраас гаргасан 2024 оны статистик мэдээ. Би нэг лав юунаас хардггүй штэ. Facebook-ээс хардггүй штэ. Манай Увс аймгийн Завхан сумын групп бид нэр л одоо яг сүүлийн 6 хоног лайв явуулаад пост оруулахаар нөгөөт нь хайцсан мэдгүй өөрөө би хүртэл хайгаад олдгүй байхгүй. Тэгтлээ их мэдээллийн эрен үед бид нар амьдарч штэ. Аппликейшн бол тийм байхгүй. Яг л хэрэгтэй мэдээллүүд явна. За ингээд 24 оны статистик мэдээлэлд аппликейшн дээр байх нэ. Тэгээ энэ бас нэг юм хүн ам гэсэн чинь 1850, өрхийн тоо 519 гэх юм байгаа байхгүй. Энийг бид нар яаж дээшлүүлэх юм? Хүн ам их байж ш, тэнд эдийн засгийн орлого нэмэгдэж, тэгжээс сум орн нутаг маань хөгжих. Тийм ээ? За дараагийн утас руу явъя. Ингээд та бүхэн аппликейшнээ болохоор сайн хараарай. За Facebook Messenger дээр байдаг poll хэсэг буюу санал асуулгын хэсэг маань аппликейшн дээр ороод ирсэн. Тэгэнгүүт ингэж байгаа. Ер нь жилд хичнээн хүн явсныг мэдж байгаа хүн байна уу? Байхгүй шүү дээ. Тэр ч угаасаа гарахгүй шүү дээ. Тэдний тэдэг хүн орсон, эдний тэднийг бас юу тоолох нь гэдгийг зочдтой үйлчлээд гүүжил нэг мэтгэд наадман дууссан баярлсан чинь гүйлддэг хүмүүс байдаг шүү дээ. Суманд бол. За тэгвэл та 100 жилийн ойдоо ирэх үү гэд танаас санал асуулга авна. Тийм игвэл дараагийн асуулт нь яах вэ гэхээр танаас ингэн. Та хэдүүлээ ирэх вэ гэн. Хүний чинь тоо. Оцсон хүний тоо гараад ирнэ. Энэ бол яг цэвэр органик статистик. Араас нь яах вэ гэхээр эрснийхэн дараа нэг гоё асуулт асууна гэж байгаа. Тэрний өгч та сумандаа очиод хэдэн төгрөгийн хурдлаа авалт хийсэн бэ? Одоо сумын нөхд дэлгүүр болгоны хаалгыг татаад танад хэдэн төгрөгийн орлого орсон бэ гэд асууж явахгүй зүтэй. Тэгвэл бид нар яах нь вэ? Бүгд бичсэн шүү дээ. Би сая төгрөгийн миний данс хоосроод ирсэн буюу би магадгүй 5 сая төгрөгтэй яваад тэр дууссан бол яах нь 5 сая 10 сая гэх. Тэгэхээр суманд тэр ойн өдрүүдээр хэдэн төгрөгийн хөрөнгө оруулалт орсон нь яах нь тодорхой байх нэ. За дээрэс нь энд зар мэдээллийн хэсгүүд орж ирнэ. За энэ одоо манай нөгөө нутгийн зөвлөлийн даргын натур медийн юу явж ийн л та. Тэгээд одоо сая манай хөхөө нөгөө аппликейшн дээр зар оруулаагүй л явж байгаа шүү. За би шууд амаараа ярьчих. Энэ зар дээр юу байх вэ гэхээр одоо бидний нэг нутгийн зөвлөлийн залуучуудын нэг ярьж байгаа юм байна. Орон нутгийн малчдыг, магадгүй бизнес эрхлэгчдийг Улаанбаатар хотын хэрэглэгчтэй яаж холбох юм бэ? Манайх одоо жишээ нь өөрөө өрхийн хувьд тэмээний мах идэхийг хүсдэг байхгүй юу? Гэхдээ хизээч дэнжин мянгаас биш. Сумаасаа идмээр штэ. Гэхдээ сумаас мах ирж ингээл нэг амар том машин ирсэн чинь тэнд нэг амар ингээл нэг савбайсан шуудатай юм чирээл хармааргүй байгаа байхгүй. Намайг ингээ гэртээ гой байж итэл зургтаа үзээд уцаа авахаас үжиж хаалга төгшөөд сайн байна уу? Танаад Завхан сумаас нутгийн амт брэнд ирлээ. Бид рүү нэрээ өгсөн заяа нутгийн амт гэдэг брэнд. Тэмээний мах магадгүй тэдэн килограмм суйлхэр юу байдгийг те ингэний хоормог тэр бүх юмыг бид нар ямар ч гэсэн тээвэр логистикийн асуудлыг шийдээ суманд бас тодорхой зохицуулах одоо махны жижиг цэг ч юм уу зохицуулаад нөгөө сумын малчин маань нэрээ бодоод юу ихтэй захиалга нь эхэлж очино. Хинд юу очих гээд байгаа нь тэнд нэг мал одоо нядлахгүй нэш. Ариун санаа гэдэг нөхөр нэг тэмээ авъя. Хүнтэй өрөөлдөж авах гэдэг те. Тэр өрөөлдөх нь миний асуудал. Тэгэнгүүт аппликейшнээр дамжуулаад захиалга өгөнгүүт тэндээс нөгөө малчин яах нь антибиотик бэлтгэдэлгүй гарал үүслийн бичигтэйгээр дээр нь таньдаг хүндээ өгж байгаа учраас яг өгөх гэж байгаа муу мантаа өгөхгүй шүү дээ. Сайн гэсэн юм нэрээ бодоод өгөн тийм биз? Дээр нь манайхан ч нэрээ аягүй сайн боддог хүмүүс учраас энэ холболтыг яах нь төтгүүд зөвлөлийн залуучууд аппликейшнээрээ дамжуулаад хийнэ манайхан. Энэ хаанаа хэрэгцээтэй зүйл. За дараагийнх нь иймэрхүү зүйлүүд явах нь. За тохиргоо хэсэг гэж байгаа. За энэ ч яг одоо тэгээд өөрийнхөө нөгөө магадгүй байршил нь өөрчлөгдүүл яах нь вэ? Энэ хэсгээр одоо амьдарж байгаа газраа өөрчлөлөө инээ тэр гэх юм бол солих. За сүүлийн нөгөө хууц руугаа ордоо миний нэртэй. Энэ дээр юу байна вэ гэхээр манайхаа юм юу анхааралтай байсан. Тэр нэг дээр нэг утасны зураг байдیں۔ Тэр нэг 91% гиссэн тэн дээр дарагдаг байна. Жижигхэн цэнхэр утасны зураг байгаа. Дарангууд энэ аппликейшны админ контролтой холбогдчихно. Тэгээд мессеж ичих үү, утсаар холбогдох уу бүх юм хийн. За одоо энэ аппликейшнд оролцсон манай охин байна. Одоо 23 настай Парисын
Францын Парис хотод ажилладаг, амьдардаг, сурдаг. Тэгээд 2 Франц залуутай ингээд энэ аппликейшн бий болсон. Яг нь бидний захиалгаар бий болсон юм хамгийн гол нь. Монголд хийх гэхээр энэний өртөг та нар хийх гэж бодож байна. Хамгийн багадаа 20 сая. Тэгээ бараг гуйх, тушаах, одоо дарамтлахыг хослуулж байгаад энийг бас маш хямд үнээр хийлгэсэн байхгүй юу? Нутгийн зөвлөлийн залуучууд. Тэгэхээр энд юу гэж хэлэх гээд байна гэхээр за нэг мэдээлэл хэсэг рүү орохдохоор мэдвэн мэдээлэл гэсэн хэсэг рүү. Одоо яг энэ цаг мөчөөс эхлээд дахиад буцаачих. Энд дэр биш үү? Урагшаа. Нэг мэдээлэл гэсэн хэсэг, нэг зартаа хэсэг байсан да. Алараа. За энэ дэр тавьчих. Яг одоо энэ цаг мөчөөс эхлээд энэ хандив маш гоё чөлөөтэй явна заяа. Энэ микрофон. Тэгэхээр манайхан одоо нөгөө тамир даргын танилцуулсан 100 жилийн ойд та хандиваа өгөх үү? Тэр бол төрийн банкны данс байгаа шүү. Одоо та нарын манай зэбэнэр байна уу? Ширээнүүд төр нөгөө дансныхаа дугаарыг тараагараа. За тэгэнгүүт дараагийнх нь манай нутгийн зөвлөлийн дарга Бямб сүрэнгийн нуурын бурааг хашаажуулах буюу завхан 100,000 модны хөтөлбөрийг хаан банкны данс 2 данс байгаа шүү. Та магадгүй сая төгрөг өгөх гээд ойдоод 800,000-ыг 100,000 моддоо 200,000-ыг өгч болно шүү дээ тий. Та тэр 2 данс руу хуваагаал хийчих. Аппликейшн дээрээ шууд мэдээлэлээ оруулчих. Таны нэрний дор нөгөө сая минийх 0 гэж байсан шиг 1 сая гэж нэгдээл гараад ирнэ. Хүм бүхэнд харагдана. Энэ одоо орон нутгийн удирдлага болоод нутгийн зөвлөл бас яг ийм нэг гоё цаг үе дээр нэг аливаа юмны тохироо бүрдэн гэдэг ш. Тэр цаг үе дээр хоорондоо маш сайн ойлголцолтойгоор эв нэгдэлтэйгээр нэгнийгээ хүндэлж хүлээн зөвшөөрсний үндсэн дээр энэ бүхэн бий болж байгаа шүү. Тэгээд энэ юу гэж юм гэхээр одоо та нар ингээд мэдээж нөгөө хуучин явагддаг л журмаараа 100 одоо нөгөө 100 жилийн ойдоо төрж өссөн нутагтаа тийм ээ манай хөхөө даргын үгэн дотор нэг гоё үг гэсэн шүү дээ. Хүүдээ өөртөө нутаг гэж байдгүй, нутагдаа өөртөө хүү гэж байд юм аа. Энэ заавал хариу бариараа гэдэг юм биш. Бидний өнөөдөр сайхан амьдарч байгаа тийм инх мөнх ингэж сайхан явж байгаа, эрүүл саруул явж байгаа, нутгийн минь уул ус түшиж байгаа нэгэн зүйл шүү. Тийм ээ бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгвэл нутагтаа 100 жилийн ой хийж байгаа сумын бүх одоо миний үеийн бүх хүмүүсийг таних би нутгаас 2002 онд гараад одоо 25 жил Кэнтэй Дорногов аймгийн Ихэд сумын 1-р багт малчин хийдэг Чодон өгтө Батсуур гэдэг хүн байна. Тэгээд энэ сумынхаа энэ 100 жилийн залгуутан дээр залгуулсандаа төвд их баяртай байгаа. Тэгээд энэ цаахан Ахмад одоо манай нутгаас би одоо өөдрөд усын начин мэжид орж байгаа хүнийг би их хөндлөж явдаг. Одоо дуучин, авиат дуучин Жанчуу гэдэг хүн байсан. Тэр хүнийг их хөндлөж явдаг. Тэгээд нутгийнхаа энэ цаахан 100 жилийн ойд би 2 сая төгрөг 4 хүүхэдтэйгээ ингээд 5 удаа нэрвчүүлээд 2 сая төгрөгийг энэ одоо энэ хүний зарлаад байгаа энэ юмд л одоо хийж өгөх гээд байна. Тэгээд би одоо хүүхд энэ утсаараа өөрөө хийж чадахгүй учраас хүүхдүүдэрээ хийдгээд дараад нь орохтой тэгээд нэг цагийн дараа юм. Тэр дараа ирчих юм аа. За. Би одоо яг хийх гээд байгаа юм шүү дээ. Яг одоо одны нүдэн дээр ерэн сүйд түүлд гэх юм байхгүй. Одоо энэ яг одоо цаанаас зөрөөд энэ 100 жилдээ өмөх гэж зөрж ирсэн хүн учраас би та нарт л одоо тэр хандваад өгөх гээд байгаа юм шүү. 2 сая хандуулж байна. Тэгээд энэ 100 жилдээ сайхан баяр хийгээрэй гэж эрүүлэг устдаа наслаараа сумын ард түмэн гэж хүсэж өрөөё. За одоо ахаас асуулт асууна. Сая дүүний яалаа одоо шалгалтаа байна. 2 данс руу хийгсэн те. Та ойд зарцуулах уу, нуурын бурааг хашаажуулах, завхны 100,000 модод хандуулах уу, хуваах уу? За би одоо тэр модонд одоо нэг 2 сая төгрөг тэгээд одоо хуваагаад ахна хуваачтай гэх юм яах юм да. За ямар ч байсан би модонд 200,000 төгрөг. За тэгээд сумынхаа тэр юунда сая 800,000 төгрөгийг яг амдыг та. За. За
баярлалаа. За ингээд буцсавар ахта